Өрлөхийн гар хүлгүүч нэг уяаж чин өөрийн золон бэрхшээлийг даван туулж би даасан элбэг ханглан зорилгоор дүүрэн гайхамшигтай сайхан амьдарч жинхэнэ аз жаргалыг хайсан бүхэнд үлгэр дуурайл болсоор байна. Нэг уяаж чин бусдыг урамшуулсан босгодог уран илхэгч бөгөөд уй мүчгүй амьдрал төрийн бус байгуулгын тэргүй юм. Нэг нь Австрали улсын иргэн бөгөөд одоо эхнэр хүүгийн хамт өмнөд Калифорнид амьдардаг. Нэг өөрийн амьдралынхаа зорилгыг хэрхэн тодорхойлж урд нь байсан ямар ч сад бэрхшээлийг хэрхэн давж амьдралд хизээж бууж өгч байгаагүй тухайга хязгаар үгүй амьдрал номондоо дурсжээ. Дэлхийн олон удаагийн бестселлер хязгаар үгүй амьдрал номыг Монголд анх удаа албан ёсны зөвшөөрөлтөөр Ерөөлийн сувг төрийн бас байгуулах их хилний орчуулан гаргаж уншигч танд өргөн барьж байна.